хэлцэгдээд явж байна. За дараа 7 өнөөгөөс бас нэлээд жигдэрчих байх гэж бодож байна. А гэдэг төсөв хэлцэх явцад бараг баталж амжаагүй байхад юмны өмнө одоо гүцэгдэхэ байлаа. Жишээлбэл одоо бензин шатхан түүн дотроо биш үндсэндээ улсын хэмжээ орон нутгад бүгдэд нь дасарчлаа. Тэгээ одоо өвөл цас ороход бараг сар хүрэхгүй хугацаа үлдчихсэн. Бүх хөтэн байгуулалтууд одоо түлшнээс болж зогсох хэмжээнд ингээд хүрчгээд байна. Каран, Кош гэдэг одоо юу гэдгийг Портер Бонго гэдэг. За хөдөөгийн малчад яг намаржанаас үлжээрүүгөө нүүдэг. Хөдөөд явж байгаа Портер Бонгоны гол одоо ажилтдаг зүйл нь түлш байдаг. Тэгээ одоо ингээд орон нутгад түлш 4000 даваа явчлаа. Ган хойгоо би ярьж шүү. Орон нутгад түлш 4000 даваа явчлаа. Бүр ингээд чэйнж гарчихсан. Би та бүхэнд нэг зүйл харуулъя. Түлшийг газар дээр нь хөргөлтөөр үйлчлэнэ. Хөргөлтөөр үйлчлэнэ. Одоо ингээд нөгөө хуучин 90 оны ихээр арх шагаар зарна гэдэг шиг түлш орон даяар тасарчихсан. Бүх бүтээн байгуулалтын ажил нүүдэл судал зогсчихсан байхад түлшийг хөргөн ганга уцаа тавьчихсан. Тэгээ одоо энэ дээр манай засгийн газрын гишүүд уулуурхаа яам, эрчим хүчний яам арга хэмжээ авахгүй мө. Яг одоо энэ бүтээн байгуулалтыг одоо юунд нь ашиглалтанд өгөхгүй хугацаанд өхрийн сүүлэн дээр хутга гэж цасархоос өмнө ингээд орон дээр түлшгүй болчихлоо. Тэгээ энэ одоо төр шатхууныхаа үнийг зэгцлээч. Энэ одоо төсөв ярилцахад хэлцэхэд дагсан хууль гэж шул олон хууль орж идгээ одоо болох хэрэгтэй байна. Өмнөх одоо 7 хоногийн чуулганы хорлолтон дээр арчснам дагсан хууль дээр газрын тухай хуулиар завсарлага авсан. За тэрийгээр нэг бас нэг тийш шийдэл хийж явах шиг байна. За өнөөдөр дагсан хуулийн дээр энэ төрийн албаны тухай хуулийн нэмэлт оруулах тухай хууль гэж ингэж орж ирж байна. Тэгэ энэ дээр би та бүхэнд нэг заалт уншиж өгье. Төрийн албаны тухай хуулийн 23-9 дээр Улаанбаатар хотоос тухайн орон нутгад иргэний шилжих хөдөлгөөнийг бүртгэл хийлгэж төрийн захааны алан талд 3-аас доошгүй жил ажилласан иргэнийг 23-2 цаасан томилогт хугацааг аймгийн төвийн сум 1 жил хугацааг ажилласан жилийн 1 жил 3 сараар аймгийн төвөөс бусад суманд 1 жил ажилласан хугацааг жил 6 сараар ажилласандаа дүүцүүлэн тооцно гэж. Энд ч одоо тэгээд нөгөө үндсэн хуулинд байх тэгшэрхийн зарчим орон нутгад одоо ажиллаж байгаа хүмүүсийг илт өгүүлсэн ийм заалт болж байгаа юм биш үү? Ер нь одоо ингээд хууль дагуулж хуулийн хулгай хийдгээ болов яасан бэ гэсэн ийм санааг илэрхийлж байгаа юм. Яагаад вэ? Орон нутгад ажиллаж байгаа хүмүүс 5 жил ажиллавал 5 жилээ л тооцогдно. Улаанбаатар хотоос нэг хүн очоод тэнд ажиллахад адилхан 5 жил ажилласан мөртлөө 7 юм уу 8 жилийн одоо тийм их авч идэг ийм одоо харьцангуй зүйлийн хуулиар орж идэг нь болохгүй маа. Дээр нь ингээд жилөө нэмүүлэх гээд Улаанбаатар хотоос захиндод одоо ганц үе уугуул зугуул хүмүүс очоод тэнд одоо төрийн албыг бэхжүүлэхээсээ илүүтэй баг одоо бужигнаа төжигнэн тариад ийм одоо зүйл төрийн албаны хувьд бас төсвийг дагаж ингэж орж ирж байна. Тэгээ бодит нөхцөлүүд дээр нэрн төсвийн тухай хууль төсөв ирэх жилийн онжидын ажил амьдралыг шийдэх хууль гिचгээд төсөв дагуулж орж ирж оронтоо нэмдэг агентлаг байгуулдаг бүр одоо сайд үйлдвэрлэдэг за мөн одоо хотод байгаа ажилгүй хүмүүсийг орнотгт ажлын байраар хангах нэрээр ийм одоо дабл стандарт бий болгодог энэ нөхцөл байдлуудыг болооч гэсэн ийм одоо санааг илэрхийлэх гэж байна. За дээр нь төсвийн тухайн хуулийн дээр эмч нарын цалин нэмнэ гэж сумын эрүүл мэндийн төвийн санхүүжилтийг нэмнэ гэж заагдсан байгаа. Гэтэ өрхийн эмнэлгийг өрөөс оруулаагүй. Гэтэл хүн амын чинь эрүүл мэндийг хангаж байгаа анхан шатанд үзлэг хийж байгаа гол хүмүүс бол өрхийн эмч нар байгаамаа. Тэгээ энэ өрхийн эмч нарыг одоо цаашид яаж явах юм бэ? Чин зэрэг сайдаа. Та энэ дээр нэг жоохон анхаарч төсөвдөр анхаарахгүй бол өрхийн эмнэлэг гэж нэг орон байрч байхгүй одоо баг чонор машин унаа бензин тосч байхгүй дээр нь одоо цалин цагаан нь хүрлцэхгүй санхүүжилт нь хүрх ийм зүйл байгаа. Тийм учраас энэ одоо цалингийн нэмэгдлүүдэд өрхийн эмнэлгийн эмч нар үлдсэн байна гэдгийг бас
За одоо хэлцэх асуудалд орно. Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгэн тухай хуулийн дагуу